Үндэсний хангамж аюулгүй байдал энэ үндэсний хөдөлгөөн бол ерөөсөө Монголын хөдөө аж ахуйн салбарын хөгжлийг хангах том бодлого нь тэгээд хөдөө аж ахуйн салбараас гарч ирж байгаа ашиг шим түүхийдүүдээ боловсруулж эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх үйл явц ингэснээрээ Монгол үйлдвэрлэгч экспортлогч орн болох за том бодлогын зорилтоо хэрэгжүүлэх юм бололцоо боломж нь бүрдэж байгаа маа. Манай хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн яамнаас 2023 оны энэ газар тариалангийн сэргэлтийн жил болгож одоо зарлаа томоохон бодлогын арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж ажиллаж байна. 2023 онд Монгол улсын төсөв дээр 229 тэрбум төгрөгийг энэ хөдөө аж ахуйн салбарынхаа хөгжлийг хангах тал дээр одоо тусгаж оруулсан. За үүнээс нэг 89 тэрбум төгрөг нь бол одоо шууд үйл ажиллагаа бүтээгдэхүүн борлуулалтын чиглэлтэй үйл ажиллагааг дэмжсэн үйл ажиллагаа руу зарцуулахаар за 139 тэрбум төгрөг нь бол ерөөсөн энэ хөдөө аж ахуйн салбарын хөгжлийг хангахд чиглэгдсэн зээл тэр зээлийн хүүгийн зүрвэг төрөөс даах юм л одоо бодлогын зохицуулалт байгаа юм. Тийм учраас 135 тэрбум төгрөгөөр одоо улсын төсвөөс зээлийн хүүг даана. Үндсэндээ манай хөдөө аж ахуйн салбарын зээлдэгч нар нэг 5-6% хүүтэй зээл авна. За нэг 13% хүүгэн төр даахаар зээлийн хугацаа нэг 3-5 жилийн хугацаатай байхаар ингэж харж байна. За тэгээ мэдээж мал аж ахуй газар тариалангийнхаа үйлдвэрлэлийн чиглэл болгон дээр нь тодорхой зээлийн багц үйлчлэгэнүүдийг гаргахаар тодорхойлж тусгаж оруулж өгсөн. Тийм учраас манай энэ хөдөө аж ахуйн салбар талд энэ эргэлтийн хөрөнгө за хөрөнгө оруулалтын чиглэлтэй зээлүүдийн олдоц одоо нэмэгдэж тэр хэмжээгээр манай энэ үйлдвэрлэгч нар маань хөрөнгийн дутагдалгүй технологийнхоо цаг хугацаанд үйлдвэрлэлийнхээ үйл ажиллагааг явуулж за бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн хэмжээ нэмэгдэж энүүгээрээ дамжиж хүнсний хангамж аюулгүй байдал маань өсөх одоо ийм бололцоо боломж бүрднэ гэж ингэж харж байгаа. За бидэнд нэг тулгумж байгаа зүйл бол одоо Улаанбаатар хотод байгаа худалдааны төв супермаркетуудтай одоо тариалсан ногоогоо одоо мөн маха сүүгээ ингээд борлуулахаар гэрээ хийж байгаа юм. Гэрээ хийхээр зэрэг гэрээнийхээ дагуу бүтээгдэхүүн нийлүүлэлт тогтвортой байх ёстой гэсэн шаардлагыг бидний тавьж байгаа. А тийм болохоор газар тариалангийн үйлдвэрлэл төмс хүнсний ногоо, нарийн ногоо үйлдвэрлэж байгаа үйлдвэрлэгчдийн маань ховд зоортой болно гэдэг бол маш том дэмжлэг юм аа. Мөн түүний зэрэгцээ өвлийн хүлэмжтэй болох тал дээр тусгаалсан зээл тавьсан байна. Энэ бол одоо өвлийн үйлдвэрлэл, дулааны өвлийн үйлдвэрлэлт нарийн ногоог одоо өвлийн хүлэмжнээс гаргах боломж үүдэж байгаа юм. Ингэснээрээ бид нэр одоо мөн одоо нийт Улаанбаатар хотынхаа хэрэглэгчдийг, аймгийнхаа хэрэглэгч нарыг зөвхөн одоо зуны үйлдвэрлэлт биш, өвлийн үйлдвэрлэлт, сэрүүний үйлдвэрлэлт хүлэмжинд тариалсан ногоогоор хангах бүрэн дүүрэн боломжийг бүрдүүлж байгаа юм аа. Тэгэхээр Монгол Улсын засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа алсын хараа 2050 шин сэргэлтийн бодлого, хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөн зэрэг энэ олон бодлогын баримт бичгүүд хоорондоо их уялдаатай, тодорхой нэг бодлого чиглэлтэй сум аймгийн төвчөнд хэрэгжүүлэх боломжтой гарч байгаагаараа их онцлогтой юм аа. Үүний үр дүнд бид нүүлдвэрлэлээ улам нэмэгдүүлэх тал дээр анхаарч ажиллаж байгаа.